Ер нь хүн happy байна гэдэг чинь өөрийнх нь сонголт юм байл шүү дээ. Тэрнээс хэн ч чамайг тийм аз жаргалтай болгохгүй шүү дээ, ер нь. Чи ингээд одоо хүслээ хязгаарлаж чадахгүй бол материалын хэрэгцээ чинь дуусахгүй шүү дээ. Дуусахгүй. Гарч ирээл байна. Шунал хязгааргүй. Тий. Prius-тэй байсан бол нэг дунд зэргийн джип авлаа, тэрийг том джип болголоо. Тэгээ юу байдیں те, ингээд яваад байна. Нэг байртай байсан бол хоёр байртай боллоо, гурван байртай боллоо, ингээд. Тэгэхээр ер нь зүгээр ингээд нэг жоох юм уужуу ингээд бодож юмар юм шиг байгаа юм л та. Уншдаг л та. Тэг ингээд мундаг хүмүүсийн уншиж байгаа ингээд ном амыг бодохоор зэрэг ерөөсөө хэлцээд байдаг юм байлаа л да. Миний уншсан тэр мундаг авторууд болохоор зэрэг "Happiness is inside you" гэдэг байгаа байхгүй. Inside you. Чиний дотор байгаа. Чиний дотор л байгаа. Би ч бас тэгж л бодоод байгаа. Хэн ч намайг happy болохгүй шүү дээ. Тэгээ одоо ингээд байгаадаа сэтгэл ханамжтай, өөрийгөө нэг жаахан ингээд хичээгээд, залхуурлаад аваад те, нэг өөртөөгөө нэг жаахан ажиллаад үзвэл яадын болдол гэж бодогдоод байдаг байхгүй.